нарын хүсэн хүлээсэн back to school хийх гэж байна. Бид нар сая Хүннү Террифор ороод Хүннү молын. Тэгээ би сая манай одоо чинь 2026 оны 8 сарын 26 тий. Тэгээ одоо 5 хоногийн дараа хичээл орох гэж байгаа болохоор намайг сая манай багш маань миний жоохон хоолой сүйгээд хэцүү байна. Би түрүүн миний ахил өвдөлт. Тэгээ би сая сургууль руу яваад хичээл хийсэн. Ямар хичээл гэж нөгөө юу лээ, одоо сургуультайгаа ойрхон хүүхдүүдийг одоо сургуулиас нь дуудаад тийм найрамдал дуулуулж байгаа. 8 наснаас гээд эхэлсэн. Би жоохон мартчихлаа. Сая 3 удаа дуулуулаад явуулсан. 12 цагаас эхэлсэн. Тэгээд би сая Хүннү Carrefour очоод тэгээ юмнууд аваад за би зарим нь цүнхэнд нь хийсэн байгаа за юу. За, бид хоёр эхлээд энээс эхэлье. Энээс баахан тортой юм байна. Тэгээ буцаад 1 2 3 4 5 6 7 7 юм авсан. Тэгээд 7 дотор. За, бид хоёр эхлэе. Хардаа энэ миний хуучин энэ жил авсан 6 хүүхдийн баяраар Нөө зүгээр авсан. За, тэгээ гуаш авсан, гуаш. За, кис кис үзүүлч. Энэ баахан байна. Манай аав авсан юм л. За, ийм шугам дотор хоёр ширхэгтэй, бид хоёр хуваагаад авна тий. Энэ нэг харандаанууд. Ийм энэ чиний, энэ хатангоогийн бид хоёр авч байгаа. Энэ нөгөө манай хатны юм аа. Энэ нэг усан Хоёр усан будаг. Энэ миний хайз. Энэ хичээл авсан. Би нөгөө номон дээр нагаад хичээл ингээд тэмдэглэх гээд авсан. Өө, энэ миний номчийн карт, манай сургуулийн номчийн карт гэдэг юм байдаг. Би Cry Baby аймар дуртай. Тийм. Манай тэгээд хоолын газар чинь ингээд мэ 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 гэж уншуулаад хоол авдаг байхгүй. Тэгээ ийм Чихэн карт ийм усны бол авсан. Би нэг нь буучихсан сая. Тэгээд ийм усан будаг. Энэ бол ийм шугам. Энэ хуучин хоёр нь шүү зөө. Энэ шугам. За, наад харуулаад байх юм. Энэ зүгээр биш байна. Оо, бэж та энэ миний үзүүлэгч түрүүн сая авсан нэг үзэг нэг хандаа авсан. Энэ тэгээд энэ балар авсан. Тэгээд за, дараагийн энэ бол манай дүүгийн харандаа юм. Энэ ингээд бас энэ миний би танаас задлаад харуулъя. Биш, энэ утас унтрах гээд байгаа болохоор гэл гэл харуулаад буцаад цэнэглээд тий. За, байж. Оо, юу одоо би яг харуулъя. За, би харуулъя хөргөн. За, ингээд тий. Оо, Энэ ийм хөөрхөн техниктэй. Тэгээ ийм энэ урдаа ийм хоёр камертай байсан. Лабубу, би лабубу аймар ойр дуртай болоод байгаа юм гэхгүй. Би баг уун лабубуг аймар үзээ байсан заа. Энэ дотор ийм том. Энэ аймар гоё. Тэгээ ийм гоё пенал авсан. Энийг бол ийм нэг хоёр фломастер авсан. Тэгээ ийм нодон салфет хэрэглэдэг. Хорхойн дотор аймар олон ширхэгтэй ийм юм хэрэглэдэг. За, хатангуй хичээл ийм хоёр хэрэглэсэн. Нөгөө угаасаа би энийг өөртөө авсан. Би одоо 3 дугаар анги болох чинь ийм дэвтэр. Би хортог авсан. Хортог аймар хэрэгтэй болдог. Тэгээ үсний болт аймар хэрэгтэй болдог. Би энэ хоёр авчаар авсан. Тийм ээ. Бид хоёр хоёр энгийн хандаа авсан. Хавтас авсан. Энэ болон надад аймар их хавтас хэрэгтэй болдог. Усан будаг. Түрүү тэн дээр усан будаг авсан. Тэгээ би тэр дөрвөн ширхэг бүзэг авсан. Сүүлд нь хамгийн гоё юм. Тэгээ би сая эндээс ингээд авчаар авсан бохгүй энэ хоёрыг. Ингээд юм хашаа. Өө, дахиад нэг цав биш. Цав авсан. Тэр нэг авчаар. Балруул. За, дараачих нь ийм хайрцагтай юм байгаа. Манай аавын дүү нь энийг хийдэг байхгүй ийм юм. Тэгээ бид нар ийм юм надад бидний ийм өмнө өгсөн. Энэ 5-аас 6 дугаар анги охин гэж хэлсэн. За, би хадаа дотроос нь ийм чихмэл гарч ирсэн өчигдөр би харсан. Өчигдөр манай бид нарт 20 мянга к өгөөд бид нарт хичээл харагдсан авсан байхгүй. Ийм дотор ийм юутай номтой. Аа, хөөрхөн байгаа зү. Хэлээ энэ чинь математик л байгаа. тий тууштай дэвтэр 3 дугаар ангиас эхлээд би хуучин цүнхэн өрөх гэж байгаа. Энэ хоёр Ингээд тууштай. Хоёр байсан. Энэ байгаа. Энэ би Ингээд адилхан байна. Тэгээд ийм юу лээ? Дахиад тууштай. Энэ бас ингээд Энэ зүрхний зэрэгтэй ийм юу? За, энэ чинь тууштай бас. Надад тууштай аймар хэрэгтэй болдог юм аа. Би сургуулиасаа дэвтэр авчихсан та. Манай сургуулийн зурагтай байдаг. Шинэ Монгол Хармаа пүжи сургууль. За, энэ математикийн надад хааяа ийм дэвтэр хэрэгтэй болдог юм аа. Ийм хоёр Энэ тэг хардаа энэ математик ийм гоё гээд очиж чихмэл гарч ирсэн. Энэ төлөв гүрвэлдээ гарч ирсэн надад аймар гоё. Ийм олон Ийм зөндөө математик. дэвтэр байгаа. Йоо, ямар их дэвтэр юм бэ? Би сургуулиас аймар их дэвтэр авчих. Нэг жилийн Хугацааны за ингээд хайрцаг маань. Дараачих манай дүү би зургийн дэвтэр зөвхөн хийсэн байгаа. Энэ дотор нь Пикачу гарч ирсэн. Тэгээд ийм дэвтэртэй нэг дэвтэртэй. Манай дүү чинь одоо цэцэрлэгийнхаа дунд ангид төгсөж байгаа болохоор ингээд ийм зургийн дэвтэр, хоёр ийм зургийн дэвтэр байна адилхан. Өө дахиад адилхан байна. Дахиад үлэг гүрвэлтэй байна. Дахиад ийм үлэг гүрвэлтэй. Өө миний хичээл явж шít. Энэ 6 7. За би энийг нөгөө тавталгандаа явж ирсэн байхгүй юу? Тавтлага хичээлдээ ингээд аим он цагаан. Нөгөө тавталгандаа нөгөө хичээл явж байгаа ингээд би нэг дүү манай дүүгийнх байна. Тэгээ хоёр өнгийн цаас хийсэн байлээ. Ингээд. За дараачих нь хайрцаг. Йой. 3-аас 4 ингээ хоёр өнгийн цаас. Хоёр өнгийн цаас. Тэгээд тийм Дээшээ тавьчих зэрэг. хоёр зургийн дэвтэр тэгээд нэг хромтой. Угаасаа хоёр зургийнхаа нэг нь юм байна. Тэгээ нэг одны дэвтэр. Энэ түр хүмүүн молоос авсан шүү. Аваагүй шүү. Харсан шүү би. Сая харсан гэж хэлсэн шүү. Оо тэгээд ийм юм байна. Ийм аим хажуу царайтай юм. Энэ чинь туушаа илүү математик бариад тийм тууш байна. Математик ингээд ер нь бол туушууд нь юм байна. Над дээр чинь миний зарим Нөө одоо ингээд ийм аймар их байгаа болохоор бүгдийг харуулж Тэгээд бид нар ийм их дэвтэр аваад Ой яг унаач. Манай ах маань ийм юм хийсэн юм аа. Өчигдөр ингээд математик туушаа. За одоо би цүнхэн доторх байгаа юмнуудаа үзүүлье. Цүнхэн дотор би зарим шинэ зүйлүүдээ цүнхэндээ хийсэн. За энэ миний хуучин пенал ашиглах дүүд өгнө. За манай ээж надад бид нарт энийг өгсөн маа. Энэ юу гэсэн үг вэ гэсэн бол за би ариун цэврийн хэрэглэл энэ юу гэсэн үг вэ гэвэл охид хүүгүүдэд байх ёстой зүйл. Энэ гарч иж байгаа. Суултуур дээр тавьдаг зав. Суултуур нь заваан байж магадгүй гээд энэ суултуурлаа ингээд түлхчихнэ. Ийм хордоо. Тэгэхээр аймар гоё яагаад манай ээж бид нарт авч өгсөн байхгүй би шууд чидэнэ. За би зарим ингээд дэвтэрэнд ингээд хийсэн маа. Нотны дэвтэр. Хоёр нотны дэвтэр. Тэгээ нэг монгол бичгийн дэвтэр. Тэгээ надад нэг нотны дэвтэр байгаа өмнө жил ашиглаж байсан. Би тэрэн дээр хатаа хэрэглээгүй. Яг хичээл дууссан. Ингээд манай юм залгаад байна. За миний ингээд хичээл би сая тэрнээс өөрийнхөө юмнуудаас зарим ингэ хийцэн. Аймар гоё. Надад автсан энэ хог гэж байна. Урд юм байхгүй хойно тал юм байгаа. Энэ маань миний нэг нотны дэвтэр энд явж байна. Нэг өнгийн цаас ийм хоёр зургийн дэвтэр юм хүүхэн байгаа. За ингээл дуусч байна. Чиний өөрийнхөө харуулсан билүү? Зүгэн байгаа юмнуудаа. Зүгэн байгаа юмнуудаа бүгдийг гаргасан байсан шүү дээ. Чи харуулсан мó? Харуулаад тэгээд Аа тий харуулсан. За баяртай. Дараагийн влогоор юу хийлгэмээр байгаагаа хэлээрэй зээ. Тэгээ бид нар дүүгийн та нарт тэр юуг чинь хийж өгнө. Влог Влог хийж өгнө. Төрсөн манай дүүгийн баг хамгийн бага дүүгийн 4 насныхын төрсөн өдөр болох гэж байгаа. Тэгээд би та нарын би тийм влог хийн. Би нэрээ 10 нас хүрсэн энэ жил. Тэгээд тэр төрсөн өдөр хийгээгүй. Тэгээд би 5 дугаар 5 2-т орох гэж байгаа. Шинэ Монгол хармаа бүжиг сургуулийн. За ангийнх багш нэр хэлмээр байна. Ангийнх хүүхдүүд нэр хэлэхгүй. За дараагийн влогоор юу хэлмээр байгаа хэлээрэй. Тий энэ сар манай ээжийн төрсөн өдөр болсон. Тэгээ бас энэ жил манай аавын төрсөн өдөр болсон. Юм гоёсан. Аймар гоё. За дараагийн бичлэгээр юу хэлмээр байгаагаа хэлээрэй. Subscribe болон лайк дараарай. Баярлалаа. Миний би шинэ утас авсан аа. Харуулмаар би яг одоо наанч хийж байгаа байхгүй. Баярлалаа. Баярлалаа. Bye.